зэсийн үн 1 тонн 4400-аар тооцж байсан. Ингээд 23 оноос буюу одоо 2 жилийн дараас жил хагасын дараас Монгол улс 2 сал цэвэр ашгаа хүртэн гэсэн тооцж байсан. Тэгээд ер нь ашгаа хүртээд ирэхээр Монголын тал 51% болно гэсэн 50 дугаар тогтоол байгаа шүү дээ. Тэгэхээр хизээш Монголыг 51% болгохгүй эрхлүүлэхгүй үднээс ашгаа дарж ашгаараа ажиллах биш. Цаашаа ингээд зээл авч хүүч тэр зээл нь одоо дэлхийн нийтэд авдаг нэг жилд 2-3 хувьтай доллар биш 9-10 хувьтай ийм өндөр хүүгээр хүүчих ийм л одоо процесс явагдаад байгаа шүү дээ. Анх бол 5.1 миллиард долларыг бүх гүний болон ил урхагаа ашиглана гэсэн. Тэгтэл одоо 3 дахин нэмэгдээд 15 миллиард доллар давчхаад явж байна. Тэгэхээр энэ 15 миллиард доллар дотор ч нь одоо 4 миллиард гаруй долларыг дор хаяад 4.1 гэж тосч байгаа. Юу оюутлогоо ашиглаагүй ийм мөнгө байна. Ялангуяа дубан гэрээг ингэж аут оруулаад хөндлөгийн аут гарна гэсэн тооцоо байгаа юм аа. Тэндээс үйл ажиллагаагаа явуулах хэрэгтэй байхгүй юу? Тэрээс өнөөдөр 2.3 тэрбумыг одоо хүчингүй болгосон юм шиг байгаад дахиад зээл аваад ивэл дахиад 4.3 тэрбумыг авах гэхээр чи юу гэсэн үг юм бэ? Зүүн гараараа нэг жоохон зээл авахгүй юм шиг байгаад баруун гараараа их зээл аваад ивэл хизээч Монгол ус ашиглах хүч чадахгүй шүү дээ. Нямбатар гишүүн хариуцлахгүй асуулт асууж байна. Төр орны гишүүд хариуцах юм уу? Ингээд үйл ажиллагаа гацуулвал яг 6 жилийн өмнө сайхан билег энэ эндэр дээр сэргэжилж байсан байхгүй юу? Бид нар яагаад энэ попрогчд гацаагчд оюутгаа хөдлгий гэсэн нэртэй яхаар захист орхороо ингээд эрх мэдэлтэй болонгуудаа ард түмнийхээ эрх ашигын эсрэг юм ярьж яд юм бэ? Хэрвээ дахид зээл аваад хизээч юу Монголын тал ашиг хүртэхгүй байвал харин Нямбатар сайд та өөр хариуцах юм уу? Та хариуц чадахгүй байхгүй юу? Сайхан билег хариуц чадаагүй. Хардлогоогоор хариуцна гэж нэг хөөлжөөс хариуц чадаагүй. Та нар эрх мэдэлд очихоор бити ингэж яа заа юу? Чи хариулаарай. Юу гэдэг аа гэж. Чи бол аль эдийн түрүүнд 70% хэт нь түүснө өгч чи бараг зөвшөөрч чигээд Нямдар таяр их боломжийн салбар ярьжсэн шүү дээ. Засгийн газар та нар сайндаач одоо ийм байдал хүргээгүй заа юу? 2.3 тэрбумын зээлийг хүчингү болгочоод дахиад 4.3 тэрбум долларын зээл авах гэж юу гэсэн үг юм бэ? Энийг зөвшөөрч болох юм уу? Болохгүй байхгүй юу? Ойлгомжтой гаргалгааш тооштой. Нарууя алтав байх шүү.